За тэгээ өнөөдөр би та нартай ямар сэдвээр хуваалцах вэ гэхээр эхнийхэн сүүлчийнх нь ихэн болдгоо юма гэдэг сэдвээр та нартай хуваалцмаар байна. За тэгээ бидний эзэнд итгэж байгаа итгэл маань заримдаа энэ нийгмийн бидэрт заагаад байгаа бидний сураад ирсэн юмнаас бүр эсрэг тесрэг үйчсэн байдаг. Библиэлд ямар сэдвээр хэлж байгаа эхнийх нь эцэс болно гэж тий. Харин бидний амьдарч байгаа нийгэм ямар вүлээ? Үргэлж өрсөлдөв. Ялагдах дуртай хүн байна уу гэвэл танаас гараа өөр хүн байна уу? Байхгүй. Хүн болгол ялахыг хүсдэг. Тэ? Хөө хожигдмаар байна уу гэсэн ястаа үгүй шүү тэ? Хин ч хожигдмаар биш. Нөгөө нэг юу гэдэглээ 70 чамгын зурлцсан ч нэгэн төрүүлнэ гэдэг шүү тэ? Яаж ч юусэн хожигдмааргүй шүү. Бидний нийгэм нэрээ амар өрсөлдөв. Хин ч хамгийн дор орохыг хүсдэг. Аль болохоор дээр гарах юмсан ийм үед биднийг яаж амьдраасаа гэж эзэн юм хүсэж байгаа юм болоо гэж тий. Тэгэхээр бидний үнэхээр эзэнлэг, бурханлаг амьдрах гол түлхүүр нь олон янзаар бид төр хэлж байна. Өнөөдөр бид тэдний нэг нь болох нэг түлхүүрийг зүгтээ хармаар байгаа. Тэр нь юу вэ гэхээр эзний харж байгааг олж харах гэж. За тэгээ надтай зүг Матай номын 20 дугаар бүлгийг зүг нэхгүй юу? Матай 20. За шинэ гэрээнийхээ Матай номыг цөмөрөө цуг гаргаад 20 дугаар бүлгийг зүг харцгаая. 21-ээс 16 дугаар ишлэлийг би танарт уншиж өгмөр байна. За 20 дугаар бүлгийн 1-16. За би уншлаа. Тэнгэрийн хаанчлал нь усан үзмийн талбайдаа ажилчдын хөлсгөөр өглөө эрт гарсан газрын эзэнтэй адил юм. Тэрээр өдрийн 1 динараар ажилчдаа тохиролцсон тэднийг усан үзмийн талбайдаа илгээв. 3 дугаар цагийн орчим тэр гадгш гарч гудамж зээл дээр ажилгүй зогсож буй өөр хэдийг хараад тэдэнд та нар бас усан үзмийн талбай руу яв. Би танарт шударгаар төлнө гэсэн тэд явжээ. 6 дугаар болон 9 дугаар цагийн орчим тэр дахин гадгш гарч мөн түнчлэн үйлдэв. 11 дугаар цагийн орчим тэр гадгш гарч зогсож буй өөр хэдийг олоод тэднээс таанус чинь юунд энд бүхэл өдөр чинь ажилгүй тэмээ зогсон вэ гэж асуусан тэд бидний хинч хүлсэнгүй гэв. Тэгтэн тэр таанар бас усан үзмийн талбай руу яв гэлээ. Орой болоход усан үзмийн талбай эзэн даамалда ажилчдыг дуудаж сүүлчийнхээс нь эхнийх нь хүртэл хүлсийг нь түлхэжээ. 11 дугаар цагийн үед хүлслэгдсэн бүгд нэг нэг динаар хүртэв. Эхэнд нь эргэсэд илүү ихийг авна байх хэмээн бодсон авч мөн адил нэг нэг динараа авчээ. Тэд хөлсөө аваад газрын эзний өдөөс гонгнолдож энэ сүлийн хүмүүс ердөө нэг л цаг ажилласан шүү дээ. Өдрийн ачаа болон халууныг үүрсэн биднийг тэдэнтэй адил үнэллээ гэжээ. Гэвч эзэн тэдний нэгэнд нь "Анд минь ээ, би чамд буруу юм хийгээгүй. Чи нэг динараа надад тохиролцсон биш үү? Өөрийнхийгээ аваад яв. Харин би энэ сүлийн хэд чамд өгсөнтэй адил хөлс өхийг хүсэж байна. Өөрийнхөө юмыг хүснээрээ зарах нь миний хувьд ёс бос юм гэж үү? Эсвэл өгөөмрөөс нь болж нүд чинь хорсов уу?" гэжээ. Иймээс сүүлчийнх нь ихнийх болж ихнийх нь сүүлчийнх байх болно гэж альтв. Амен. Тийм ээ, нэрээ бидний амьдарч байгаа нийгэмд сүүлчийнх болохыг хүсдэг хүн нэг ч байхгүй. Яалаа гэж бид сүүлийг болох. Аль болохоор урагшаа явмаар бид нар тэмцэлтмээр бид нар ялмаар байна тий? Ялал байгуулмаар байна. Хүн болголт гэж бодож байгаа тийм биз дээ. Харин Библи бидэст юу зааж байна? Бидний эзэн Бурхан юу гэж яаж байгаа вэ? Сүүлчийнх нь ихэн болно гэж хэлсэн. Хэнийг дэ яаж ойлгох вэ гэж тий? Тэгээд зөмөр бодъё л да. Ер нь хитгч хүний амьдралыг гол чиглүүлж яадаг лоожин гэж хэлэх үү тий? Гол зүйл юу байдаг вэ гэхээр тэдний Бурханыг харж байгаа харан. Өөл бурхныг тэд нар аимшигтай бурхан гэж бодож байвал тэд нар айж амьдэрдэг тийм дарамт нь дотор амьдэрдэг. Бурхан дандаа шийтгдэг юм а гэж бодох юм бол тэр шийтгэл дотор амьдэрдэг тийм үү? Харин бурхан бол өгөөмөр бурхан. Тэр нэгүсэнгүү гэж бурхан гэж бодож байгаа хүмүүс нэгүсэл дотор амьдэрч чаддаг. Өөл бурхныг хин гэж харж байгаагаас таны амьдрал тийм шиг хөөрдөг байх нь биш багт үснэ. Тийм учраас бид эзнийг харах хараага зүг болгож эзэн биднийг харж байгаа харааг олж харна гэдэг бол тэр чигээр мэрэгэн ухаан. Өөрөөр хэлбэл энэ ертөнцийг бүтээсэн бидний амьдралын эхнээс нь төгсөл болтол харж чадсан маргааш юмэн мэддэг эзний юу бодож байгааг бодож мэдж авах юм бол
энэ бол жинхэнэ мэрэгэн ухаан байх бол. Тийм биз дээ. Өнөөдөр маргаашийн тулаар зүгнэж хилдэг мэрэгч төлөгшөр зөндөө байдаг. Зарим нь муу инсүсний хүчээр ч юм уу, зарим нь янз янзын байдлаар одоо тий арга барилаар ингээд хүмүүс юм яриад байцаа маргаач идэх нь биш, үнтгэх нь биш. Тэгээд бид нар юу гэж боддог вэ? Оо, энэ надаас арай агуу хүн юм а тий. Мэдээд иш үгүй. Харин бидний бурхан эхнээс нь төгсөл болтон мэдж байгаа. Гэтэ ганц нь таныг биш. Энд дэлхийд байгаа хүн болгоныг. Тэр үнэхээр агуу бурхан. Тийм учраас тэр бурханы намааг яаж харж байгааг зөвөр олж харна гэдэг бол таны амьдралын эрч хүч байх. Таны амьдралын зүв замд чинь залах болно гэж. За тэгвэл буцаад түүхэн дээр очие. Энэ түүхэнд юу нэлэх вэ ярьсан бэхээр Тэнгэрийн хаанчил бол усан үзмийн талбайда ажилчдыг хөлсөлхөөр өглөө эрт гарсан газрын эзэнтэй адилах юм а гэсэн. Тэгэхээр эзэн бурхан маань өөрийн хаанчлалыг тэлэхээр хүмүүсийг дуудчих, хүмүүсийг ажилд дуудчих. Тэр авралыг өгж байгаа тэр эзэн, тэр эзэн баг, тийм үү? Тэгэхгүйгээр энэ эзэн яасан ч өглөө эрт гарсан гэсэн. Тийм бидний эзэн бурхан алдагдсан хүмүүсээ авахын тулд хар өглөөгөр гарсан гэж. Хэрвээ эхлэл номоос бид нар харах юм бол юу нэг тухай гарч байгаа хэрэг хүмүүс дүнгиж алдаа гаргаад эзний өмнө буруу гин нүгэл хийсний дараа л эзэн шууд л хэлсэн. Эхлэл 3:15 дээр тийм. Могоо болон эмэгтэй тоор үс хүнсэнтэй багтал тийм. Могоо тэр эмэгтэй хүүхдийн өсгөнөөс хацна. Харин тэр хүүхэд толоог нь бяц гიშгэнэ гэсэн. Энэ хиний тухай ярьсан гэхээр хүн төрөлхтний авралын тухай. Тэ? Тэдэрт өгөх аврагчийн тухай ярьсан. Өөр л эзэн өглөө ихт гарсан. Үг эзэн үргэлж л бидний төлөө тэр харсан, хандсан, хүлээсэн хിവэрэ байдаг. Эзэн намайг өдийн насанд нь яагаад одоо та намд нь өөрийгөө танилцуулж байгаа юм бэ гэж юу? Би танд хэлье. Эзэн ихт гарсан. Эзэн таны төлөө эрт зогссон. Харин түүнийг мэдэх боломж олон тохиолдолд бидэнд байсан. Харин одоо энэ цагт зөв цагт та мэдчихэ гэдэг бодоорой. Яагаад гэхээр эзэнд буруу цаг гэж байхгүй. Тэр төлөвлөснөө биелүүлт юм а гэж. Тийхүүгээр ус үзмийн талбайдаа хүн ажиллаулахаар нэгэн эзэн гарсан. Өнөөдөр бид 100 айл очих юм бол 100 айлын гадаа чаднаа, би чаднагийнхэн зөндөө ажиллаж зогсож байгаа тий. За би ари муугаа хэлцэн үү? Манай нэг дүү тэнд бас зогсдог. Тэр юу жилт вэхэр мэрэгжлийнхээ онцлогоос болоод би бүх юмыг сурах хэрэгтэй болт юм а гэж. Өөр хүмүүс хүчээ чи хөшиг тогтоо чадах уу? Чаднаа тий. Жобонаа чадах уу? Чаднаа. Бодгий чадах уу? Чаднаа гэж тий. Өөр бүх юмыг чадчих байгаа учраас тэр хүн үлслэгддэг байна шүү дээ, тийм үү? Хамгийн гол нь тэдний мэрэгжлийнхээ онцлогоос болоод бүх юмыг жоохон ч гэсэн сурсан багсан. Тэгээ монголчууд нэг сайхан чанар байл да. Юм хийж байгааг нь хараад сурчдаг тий. Багц цог хийж үзээгүй мөртлөө нэднийх нь булан гарч гэж харж байгаа те дараа нь дөрөгаал хийчихдэг. Саяхан ч гэсэн би тэгс. Байрандаа обоо мобоо наагаад ер нь би барилгад энэ 3 дугаар хороолт сот хурууд ажиллаж байхдаа нилийн хэдэн байшин барилт нь оролцсон л да. Жишээлбэл би чинь одоо сан техникийн ухсралт хийдэг байсан болохоор сангийн ажиллаа мэд. Тэр одоо дотор засал жимгэл бол юу ч мэдэхгүй шээ баригад дээр явчихдаг байсан. Харин засал жимгэл хийжээч мэдэхгүй гэхдээ хүмүүс хийж байгааг харж ирсэн. Сай гэртээ обоо мобоо засаж чимэл жоохон замаас маас хийсэ чадчих хилээ. Тийм ээ ахтуснараа бид нар айгүй амархан юм сурдим байлээ. Тэгвэл яг энэ шиг зах зээлийн газар дээр ажил хийх гээд гадаа тий чадна шүү, хий шүү гэдэг хэдэн төр зогсчихсэн. Өглөө эрт эзэн гарсан. Тэгэл яс хүмүүстэй ярилцсан. За манай талбай дээр ажиллах уу? Усан үзмийн талбай. Тариалангийн талбай дээр ажиллаж үтсэн зөндөл байгаач тий. Хүнд ажил шүү тий. Газар шурууны ажил бүтэн өдөр газар зогсно. Наад зах нь таны арьс чинь тий. Борлоор харлаа л ингээл эхэлдэг тий. Хүнд ажил واخгүй. Тэгэл энэ ажлыг хийлгээ гэж. Өнөөдөр монголчуудын өдрийн ажлын хөлс хэд байгаа вэ? Нэг өдөр. Хөлсөж ажиллавал та хэдийг өгөх вэ? 20. 30. 40. За зарим амар хүнд ажил нь 50. Тий. За дунджаар 40 гэж бодъё л да. Тэгвэл тухайн үеийн ажлын хөлс нэг өдрийн ажлын хөлс 1 динар л байсан байна. Одоо тэр нь 40 мянга гэсэн үг тийм. Тэгвэл энэ эзэн яас өглөө эрт гараад хэсэг нөхдөдтэй ажиллаа ялцаа тохирсон. За та нар манай дээр очиад ажиллаа. Нэг диндар 40 мянгаар тохирё. Нөгөөдөл чи 40 мянгаар ажиллая. Тохирсон. Тэгээд эднийг ажил дээр навчичаа. Тэгээд дараад нэг басан. Өглөө 9 цагийн үед нөгөө чин буцаа гарсан гинэ. Буцаа гарсан чи бас л ажилгүй үед нөгдөө зогсчихсан. Мэдээж танилын талбай их л ажилтай байсан баг тийм. Тэгээд эднийг очиад. За та нар манай талбайд ажиллах уу? Ажиллая. Шударгаар та нар төлж гэнэ үү? Яваа гэсэн. Тэгээд явсан. Дараа нь 12 цагийн үед өдөр гарсан. Дахиад ийшээ гарсан. Тэгээ бүр үдээсээс 3 цагийн үед дахиад ийшээ гараад авсан.
манай дээр очиж ажиллаарай. Амир их ажиллаарай гэж тийм. Тэгтэл цагууд нь хондоо байдаг тийм. Тэгээд дараад нэг бас бүрт орой 5 цагийн үед гарсан баг. 5 цагийн үед гарсан чинь тэнд бас нэг хідэн нөхдөр ингээ зогсож байгаа шүү. Таар чи өдөржингөө юу хийхгүй энд юу хийж байгаа юм бэ гэсэн. Гэсэн чи бид нэрийг хинч хөлссөнгүй. Манай талбай дээр очиж ажил. Тэгээд нүүлж ажилласан. Орой бас 5 цагаас нэг 6 энэний дараа нэг цаг л болсон гэж ярьж байгааг бодох юм бол 6 цагийн үед ажил дууссан ба. 7 цагт өглөө эхэлсэн тийм. Тэгээд ажил дууслаа. Тэгээд эзэн юм гэсэнгээ даамалт ангис. За. Одоо энэ ажил хийсэн хүмүүсийг хүлсэний үү. Тэгэхээр хамгийн сүүлд чихээс нь эхлээд өгөрөө гэсэн. Хамгийн сүүлийн ажилсан хүмүүс ганцхан цаг ажилласан байсан. Тэд нар гарч ирсэн чинь бүгд нэг динар 40 мянга өгсөн. Аа тэгэл хүмүүс аваал гэсэн. Тэгсэн чинь хамгийн ихний хитэн нөхдөд дотор бодож явахгүй. Юу гэж бодсон бэ хээ? За ганцхан цаг ажилласан хүмүүс 40 авчлаа тий. За бид нар чинь нэг арай нэг тий. Илүү мөнгө авчих юм шиг байгаа гэж дотор бодчихсан. Тэгсэн чинь хүрээсэн чинь яг 40 л өгсөн. Нэг динар тий. Тэгсэн чинь нөгөөдөл чинь гомдлж байгаа юм шүү. Юу гэж гомдсон бэ хээ? Та одоо хайш юм би. Ганцхан цаг ажилласан хүн 40 мянга бид нарт ижилхэн хөдөлт яд тий. Бүтэн өдөржингөө бид нар танаар албад ажиллаа үст тий. Энэ хүмүүсийн нэг талаар зөв тий. Бүтэн өдөр чинь халуунд хаалж тий. Хамаг ажлын нэг ганцхан цаг ажилласан хийсэн ажил хийсэн хүмүүст ижилхэн хөдөлт өгөх яд тий. Шударгал араас бидний нэг юм энэ. Бид нар ингэж л хардаг. Харин эзэн юу гэсэн гэж чи өөрийгөө мал аваад явуулт тий. Эзэн гэсэн би чамд ерөөсө буруу юм хийгээгүй 13 дугаар шүлтэй зөвхөн харъя та. Гэвч эзэн тэдний нэгэнд ант минь ээ. Би чамд буруу юм хийгээгүй. Эзэн бол буруу юм хийгээгүй. За бидний нүдээр бол буруу юм хийгээд байгаа хгүй. Тэ? Ганцхан цаг ажилласан 40 өгчөөд бүтэн өдөр ч ажилласан бас 40 өгөх гэдэг яах вэ? Дараагийн үргэлжлүүлээ харах юм бол ингэсэн. Би чамд буруу юм хийгээгүй. Чи нэг динараар надтай тохирсон биш үү гэсэн. Эзэн бол шударга тий. Өглөө очисон 7 цаг чи 40 мянгаар ажиллах уу гэсэн тий. Нэг шиг гэсэн. А тий өдөржингөө 40 мянгаар ажиллая. Тохирсон биз тий. Үнэлсэн хангалттай явъя. Харин гэхдээ тэдний дунд хурж ирээд ажилласан хүмүүсийн ганцхан цаг ажилласан хүмүүс 40 мянга өгсөн ш тий. Дотор бодчих. Шударга биш юм аа тий. Эдэр 40 аваад бид 40 аваад тахтай яд юм. Хамаг ажлын нээчихэд эдгээр юм аваад тахтай яд гэж хэлсэн. Тэгээ эзэн бол шударга. Эзэн юу гэсэн хэрэг би чамтай тохирсон шүү дээ. Тэ? Нэг динар л авах гэсэн. 40 мянгатай чамтай тохирсон. Өөр юм байхгүй ч гэсэн үнэ тэ? Чи өөр юм авал яваач тэ гэсэн. Тэгээ дараа нь үргэлжлүүлээ хэлсэн. Өөрийнхийгээ аваад яваа. Харин би энэ сүүлчийнхэнд чамд өгсөнтэй адилхныг өгмөөргөн гэсэн. Тэгэхээр ахトゥусна эзэн бидний хэн байх нь хамаагүй. Хизээ ирсэн нь хамаагүй. Бүгдэнд нь ичлэх нь тэр авал нэг үслийг өгмөр. Хамгийн сүүлийнх нь биш хамаагүй тий. Харин бидний нийгэмд болохоор бидний толгой юу гэж ажилладаг вэ? Их хэмжээ хийг ав, тий. Их хөдөлмөр хийг ав. Мэдээж хөдөлмөр чухал. Эний эзэн үгүйсэгдэггүй. Гэхдээ эзний нэг үсэл нүг одоо ивэлийн тухай ярих юм бол эзэн хүн болгонд ичлэх өгмөр хог. Анхны хүмүүс Есүс Христээс ирэхээс өмнөх тэгээ хуучин гэрээний хүмүүс чинь нэг их ижилхэн эзний аврал Есүс Христийн ирснээс хойш өнөөдөр сүүлийн үед амьдарч байгаа бид нар ч гэсэн ялгаагүй нэгэн ижилхэн ариунс нэгэн ижилхэн аврал тий эзэн яг ижилхэн өмөр баг. Харин бид нар болохоор эзэнийг би их ажилласан шүү дээ. Би эсвэл өдөр шингүү гүйсэн надад тийм шагнал байх ёстой би илүү авах ёстой гэж бодоод байдаг. Энэ буруу. Библи хэзээш бид нар тэгж хэлээгүй. Бид нар зүгээр л нэг үслээр аврагдсан юмс. Тэ? Хин их ажилласан үгүй биш. Бид нар үнэндээ ажилласандаа ч аврагдсан юм биш шүү дээ. Бидний мэдээч хөөхөд эзэн биднийг аврахаар ажил хийцэн байсан. Тэр амьд эзний ариун цус таны төлөө аль хэдийн урсцсан байсан. Тэр бүх хүний төлөө ижилхэн тэр төлөөсөө төлж чадсан. Тийм учраас оо би илүү хийсэн. Би олон жил явсан. Өнөөдөр Христийнхнийг арах юм бол бид 20 хэдэн жил явчих тээ. Магадгүй өнөөдөр 2015 оны 2 сарын 1-нд анхудаа ирж байгаа хүн ч байж болох. Гэхдээ танд ч гэсэн эзэн яг ижилхэн ерөөл хүмүүр байх. Тийм ээ. 20 жил болсон учраас би илүү ерөөл авах ёстой гэж бодож байвал та буруу бодчих. Мэтэйч эзэн бол хувиршгүй тээ. Гэхдээ эзэн хүн болгонд яг ижилхэн хүмүүр байх.
Эзэн буруу юм хийгээгүй тий. Тэр хүмүүстэй ярьсан анханасаа тохирцсон 40 мянга чи 40 мянга л. Харин хүмүүсийн дунд ингээ харах юм бол хийсэн ажлаа харах юм бол хүмүүс гонгилж эхэлж байгаа хөөх. Тэр баг хийсэн би хийсэн шүү дээ. Тий. Тэг бид хоёрын ажил яагаад ижилхэн үнэлээд байгаа юм бэ гэж хэлж байгаа хөөх. Хатуусараа эзэн бүгдэнд нь өгөөмөр хандмаар байна. Яг чамд өгсөн шиг би тэр хүнд бас өгмөр байна шүү дээ. Дараагийнх нь хэлсэн хүмүүс өөрийнхөө юмыг хүснээрээ зарах нь миний хувьд ёс бос юм гэж үгч асуусан. Тийм ээ эзний юм те. Тэр хүснээрээ л зарна. Хүснээрээ зарахтаа шударга бос байгаагүй. Тэр өглөө тохирсон бол яг тохирсноор л өгсөн те. Дотоо өгөөгүй шүү дээ. Бас илүү өгөөгүй шүү дээ. Эзэн бол шударга те. Би буруу юм хийгээгүй. Би чамтай тохирсон чи энийг аваад яв. Би энэ хүнд ч ихсэн ганц цаг ажилласан хамаагүй. Ижил хүмүүр гэж байгаа. Хатуусаа. Өнөөдөр заримдаа бид нэр дэндүү гадна талаас нь юм их харж үнэлж дүүндэг. Магадгүй бидний амьдраад ирсэн ертөнц байна. Бидний амьдраад ирсэн нийгэм байна. Бидний шал ондоо мессежээр түлхээд байгаа хөөх. Тэ? Өсөлдөөд ээ. Дараад ээ. Тэмцээд ээ. Тэ? Мэдээж бид нар тэмцэлтэн. Бизнес хийж байгаа чинь бид нар тэмцэлдэхгүй яах вэ? Бид нар ажиллахгүй яах вэ? Шалгуу тэмцэхгүй яах вэ? Энэ бол үнэн. Тэ? А гэхдээ энэ болгоны дотор бид нар эзэн юу хүсэж байгааг олж харна гэдэг бол маш чухал. Энэ хүмүүсийн нүдээр болохоор эзэн буруу юм хийсэн. Яагаад гэвэл өдөржийн ажлуучаад надад 40 өгчөөд энэ хүн болохоор бас ижилхэн 40 өгсөн. Харин эзний нүдээр арах юм бол эзэн хүн болгонд их хүмүүр харагдмаар байна тий. Энэ хүн ч гэсэн ар гэртээ шүү. Өдөржийн хинч хөлслөөгүй энэ хүн ч гэсэн гэр болгонд тижээх ёстой шүү. Ганцхан цаг ажилласан хамаагүй би энэ хүнийг 40 мянгаар хөлсөж чадвал 40 л өгнө. Амен. Энэ бол эзний хүсэл. Бид нар эзэн яаж харж байгааг олж харахгүй бол бид нар амьдралдаа буруу тийш явдаг. Түрүүн хэлсэн шиг эзнийг та хин гэж харж байгаа чинь таны амьдралыг хөтлөн шүү хатуусна. Тийм учраас эзнийг зөвөр харах ёстой гэсэн. Бидний амьдарч байгаа ертөнцид ингээл уралдаа, тэмцэлдээ, шахцалдаа тий болж бүр болохгүй л ёстой. Хүний далдуурч гэсэн яаж хийж байгааг гიშгээл, муулаад, дараад, хойноо үлдээгээд угшаа гарахыг хүсдэг. Харин бурханд хийх хүсэхгүй байгаа гэсэн. Бидний мэрэгэн ухаанд байгаасаа гэж хүсэж. Одоо удахгүй цагаан сар болох нэ. Та нар олон айл хийсэх үү? Цагаан сар заримдаа амар ирүүлтэй сар. Амар ирүүлтэй баяр. А нөгөө талаас амар хэцүү баяр. Яасан чи их мөнгө олох үлээ, ямар их явах үлээ. Дээр үтсэн тийм л байсан. Намайг баг байхад манайхан чинь тэр үед ямар ийм их машин байсан мэс автобусандаа суугаад би үйлдвэр кабинетаас автобусаас суугаад гэр бүлээрээ 10 хэдүүлээ ингээд суугаад явна. Тэгэл манайх шиг айл болгол 10 хэдүүлээ тэмчин суугаад 7 бүлс ямар ч хол байсан. Бүү яваагаал. Одоо ойрхон болчихжээ. Яагаад тийм болсон бүү мэд. Баг багаар хол байсан юм билгүй. Тэгэл орхоо өссөн. Аймш гэсэн ингээд бүр нэгэн хууц муц чи заримдаа батхгүй шиг юм чигтэй оруулдаг шүү дээ. Тэр шиг ингээд хүмүүс ичгчдэг. Тэгээ жоохон хүүхэд амгийн хэцүү. Амьсгалж болохгүй. Хүмүүсийн дүүнээр гавчигдаад ингээд цээж бүр ингээд амьсгалж чад. Тэгээ хаяаж амьсгалдаг ус дээш хаад. Зарим хүмүүс чүг мүг ингээд ялчих бол бүр хэцүү. Эсэ шахцал та. Айн. Заримдаа ажил тараад хүмүүс ингээд автобусаар суух гэж автобусны буул багт 1 км 500 м. Автобус нь хаа сайгүй зүгтэл зогсчих хүмүүсээ багтаахгүй. Тэгэл хий дим зогсож байгаа нэг автобус ийм ёо долоон буул ийж юм гэсэн. Тэгээд харж байгаа. Тэгэл буул өнгөрөөл явах гэсэн. Авцаас оолын хонс гүгэл гүгэл. Тэгэд тэгж байгаа л очиход ихний нэг 10 нь чихээр угаасаа битүү байгаа юм жийтэ болчих. Тэгэл нэг 10-д хүн оруулаад хитэн охин гарсныхын дагуу чихээл оо. Тэгэл амьсгалж чадахгүй шүү дээ. Жохон баг цайд хүл газар өрөхгүй зүг үзэж. Хүмүүсийн дунд ингээм том хүмүүсийн оо гэж өрөхтэй юм чи. Аа. Өнөөдөр шалгаа байхгүй яах дүүсээр. Өнөөдөр бид нэгэн дотор хүмүүс ингээл алалтаар, өрсөлдөөл, гүйлтэл тий. Харин энэ үед бид хэрвээ эзэн намайг энэ миний үйлдэлийг яаж харж байгаа юм бэ гэдгийг олж харахгүй бол бид бухимдлаар дүүрдэг. Заримдаа бүр эзэндээ өртлөг омддаг тий. Та намайг яа харахгүй юм бэ? Өөрө баах юм хийж гүүж гүүчээ те. Хамгийн сүүлд нь эзнээс асуучаа. Тэгээд намайг харсангүй хэл гомдол гаргаа. Эзэн юу харж байгааг нь харна гэдэг бол жоол. Хат үсрэ. Эзэн юу харж байгаа гэж. 1-р Самуэлийн 16-гийн 7 дээр нэг юм түүх гардаг. Эзэн Самуэль гэж өөрийнхөө цүнчиг Иесе гэдэг нэг хүний гэрлөө явуулдаг байна.
Ямар ажиллаар явуулсан бэхээр ирээдүйн Израилийн хааныг томлороо гэж тий. Тэгээд тэр Есүс гэр бүлд очсаа танаа хүүгүүч хаана вэ? Тэ? Ирээдүйн Израилийн хааныг томлох гэж байгаа тий. Тэгээд хүүхдүүдээ нэг нэг нь оруулсан. Хамгийн том хүү Илия бороод ирсэн. Тэрс том бийтэй жинхэнэ хүн байна. Тэгээд Самуэль дотроо бодчих. За энэ чи ястаа нэгээр бурхны туслагдсан хүн байна даа гэж тий. Тэгсэн чи эзэн Самуэлийг цагаан дээр юу зэгэс? Чи буруу харж байна тий. Эзэн хүнтэй ижил хардгүй. Чи түүний гаднах байдлыг бити хараад ээ гэсэн. Санж байна уу? Эзэн зүрхийг хард юм аа. Аамен. Эзэн бол зүрхийг хард гэж. Бид нэр хүмүүс ондоо. Эхлээд бид нар дандаа гадна байдлыг хард. Өнөөдөр Монголд ч гэсэн янз янзын үнэтэй дэлгүүр зөндөө байна. За магадгүй таа зарим нэгэнд гадаа ажилтдаг ч байж магадгүй. Гэтэ бидний нийтлэг нэг зүйл байна. Тэр юу вэ гэхээр? Үнэтэй дэлгүүрт би муухай хувцастай орчих бол би ерөөсөө л үл үзэгдэж сүнс шиг үүдэг. Тэ? Оролцоо тэр хит хийж байгаа гэвэл тэр дэлгүүрт нь ороод үнийн ер нь асуудагчгүй юм шиг байна л та. Тэгсэн чинь маниуд нь ороод баригдчихаахгүй тэр хит вэгээл хэлээл баригдаа гэж. Тэ? Тэгэл асуунгууд намайг цоо шертэл дараагийн хүн лүү ярина штэ тэ. Та сайн уу наашаа ярээс. Би тэнд байхгүй үл үзэгдэж. Гэхдээ бид нэр энийг амар муулаад байгаа юм биш. Гэхдээ бидний нийгэм нээрээ хүнийг гадна талаас нь дуудаг. Яаж шаардж байгаа? Юу өмсөн, юу унсан, юу зүйлсэн, ямар материалтай, ямар эмэг зүйлсэн, хідэн дөгрөгтэй байл тэ. Тэдэр нь байхгүй бол хүн биш бол доош явах амтэн болох юм ааш шин тэ. Ахтусна. Бид бурхны хүмүүс. Бид нийгэмд ижилхэн харж болохгүй. Мэдээж нийгэм дотор бид амьдарч байгаа. Бид урсаад явж байгаа, бид уралдаж байгаа, бид гүйж байгаа. Гэхдээ бид ухаантай байх ёстой. Самуэль хүртэл бүр 3 настайгаа Исаи эхлээд эзний дуу хоолойг сонсон бурхны хүн хүртэл яасан? Илия ба хин юм байна даа гэж харсан. Бид тэр хүн шүү. Их их тохиолдолд бид яаж юу гэж боддог вэ? Эзний харж байгааг би харж байгаа гэж бодоод байдаг хөөх. Эзэн энийг хүсэж байгаа гэж бид бодоод байдаг хөө. Нэг удаа ч гэсэн зогсоод таасуу. Эзэн таны хасч байгаа чинь мөн юм уу? Тэ? Би зүв хараад байгаа юм уу гэдгээ асуу. Амьдрал бэрхшээлтэй үдээж асуу. Баяр хөөртэй баяр цэнгэл тэмдэглэж байгаа үдээж асуу. Харжигдсан үдээж асуу. Магадгүй үйлчил хийгээ бужигнаад явж ирсэн үдээж асуу. Хамгийн их бурханлаг гоо бурханаас хол байдаг хүмүүс заримдаа Библийн сургуулийн оюутнууд байдаг та мэдэх үү? Гайхаж байна уу? Тэд нар өдөржингөө Библийг сурдаг учраас би бурхантай ойрхон байна гэж боддог байхгүй юу? Өдөржингөө Библийг заалгаж цааш. Тэгээ Библийг заалгаж байгаа учраас тэд нар хуурч шүү дээ. Оо би Библийг заалгаад байгаа гэж. Хувтаа эзэнтэй гарах цаг байхгүй болж байна. Хичээл, даалгавар, ажил, төрөл тэгэл амар мундаг би Библийг сургуулийн оюутан эцнээс хамгийн холболц явж байна. Тэгэхээр бидний харж байгаа ондоош байна. Тэгэхээр бид нар ямар ч үед би эцний харж байгаа арч байгаа бити бодоо. Харин эцэг юу харж байгаа бол асуух хэрэгтэй. Тэр агуу зүнж Самуэль хүртэл те эцний харж байгаа болж харж чадаагүй л хоцгой. Тэр Илия би гаднаас нараад цаа энэ ястаа жинк бурхны хүн байна гэж бодсон. Харин үгүй байсан. Тэр гэр бүлийн хамгийн хинч биш юм шиг тэр л зүгээр нэг хон моно хариулаад явж байгаа жижигхэн Давид хүү бурхны хүн байсан. Хин чиний болохгүй те. Эцэг харсан байхгүй. Тэр бол миний зүрхний давх хүн гэж. Ах түснэрэ. Анх намайг цуглаанд 92 онд очиж байхад нэг юм зүйл болсон ба. Цуглаанд очив. Тэр үед залуу техничдийн ордон гэдэг одоо 220 цаа. Одоогийнхаар юу гэж нэрлэж байгаа сайн мэдэхгүй байна. 220 мянгат гэж бид нар байсан. Залуу техничдийн ордон одоо ямар сургууль байгааг бас сайн мэдэхгүй нуучлаарай. Тэнд 92 онд цуглаан ах очив. Дүүгээ дагаад би очив. Тэгээд цуглаанд явах дуртай байсан. Гэхдээ надад өөр дуртай юм байсан. Тэр нь болохоор өөрийнхөө байх архи авах дуртай байсан. Тийм учраас цуглаан заримдаа очиод сайхан байдаг, заримдаа очихороо би цогтуу мохтуу очицсон. Доор нь байгаа хэрэгчин кафенаас нь айгагч очиж. Яста солиотой. Тэгээд надад юу гэж хэлсэн бэ гэхээр чи дахиад цуглаанд ирж болохгүй нөхөр минь тий. Тийм, тэдэрийн зүв. Өнөөдөрсөн бид нар сүм цуглаанда хүн цогтуу ичээ солиороод байвал чи яваа. Цагдаа барьж өгч нь үстэй. Яг сүм цуглаан энэ хүн яхаар сүм цуглаан үмүлэх ёстой. Бид нар өөрсдийн хариуцлагатай юм хийх ёстой зүг биз дээ. Тэр үчсэн бид нар зүүн нис. Энэ одоо дахиад цуглаанд ирж болохгүй шүү. Гэхдээ 20 хэдэн жил би бизнес зурсаар л яваа.
Энд би юу хэлэх гээд байгаа нь тэр хүмүүсийг би буруудах. Тэр хүмүүс зөв хийсэн тий. А гэхдээ цаана би хичнээн өөдгөө амтан бизнес эзэн намайг хаяаг байхгүй. Энэ л чухал тий. Хүмүүсийг харж байгааг биш эзнийг харж байгааг олж байгаа. Хүмүүс таны хилч гэж хэлж ийж магадгүй. Чи өөдгөө даараа даараа тий. Чам шиг мам шиг тэгэл магадгүй тэр нь хилэсүүгээр байгаа та өөрөө өөрийгөө тэр нь бүр хүлэн зөвшөөрс толон дас тий ш. Чи тийм л байхгүй тий. Талин дараа л өөрөө өөртөө талин хардгүй хүн байхгүй ш. Талин хүн бол харах дуртай. Сүүлийн үед бол бүр жоглонгийн талинд амар цугаа авах дуртай болсон юм л ш. Талин дарах амар хүн дуртай. Ягаад гэвэл өөрийг ямар байгааг хармаар. Харин тэрийг тэр талин дарах үедээ та би таргалчихтээ эсвэл тий би памбач би намх би юм. Нөгөө хүмүүсийн хэлсэн нөгөө муухай үгнүүд танд бодогддог бах тий. Ах дүүсээ эзэн таны тэр үгийг хэлээгүй. Та бол эзний цусаар аврагдсан хүн байхгүй. Таны төлөө энэ орчлын ертөнцийн цорын ганц эзний хүүгийн амь өгөгдсөн. Энэ дэлхийд төлөвдөж бол хамгийн өнх үнц хийний төлөө төлөгдсөн. Таны төлөө. Амен. Та ямар үнцэнтэй юм бэ? Ийм үнцэнтэй мөртлөө эзний өмнөч чад би өстөө өдгүү байна. Би бол тэр намайг тэгж хилээд ээ гэхэл те. Ах дүүсээрээ. Эзнийг зөвхөр харцгаая. Эзэн таныг яаж харж байгааг олж харцгаая. Тэр Самуэль ч гэсэн эзний харцыг харж чадаагүй харин эзэн хэлсэн би зүрхийг харт юм шүү. Тэ? Хүн бол гаднах байдлыг харт. Өнөөдөр нийгэм дээр хүмүүс гаднах байдлыг харж байгаа. Гэхдээ ах дүүсээрээ бид тэр дотор сонгорч болохгүй. Бид эзний харцыг харах ёстой. Хэрвээ Үлс номын 7 дугаар бүлэг дээр 54-өөс 60 дугаар ишлэл дээр үзэх юм бол Стефан гэж нэг нь одоо туслагчийн тухай гардаг тэ. Анхны цөм цоглон болов уустай асар хурдаа өсөж исэн цоглон. Эхлээд 10 хэдүүлээ байсан, дараа нь 100 хэдүүлээ болсон. Тэгэл арим сүнс ирсэн. Тэгэл гарч ирээл номос 3000 хүн болсон, дараа нь 5000 болсон тий. Аймар энэ цоглон болов уустай ардсанж исэн. Тэгэл энэ цоглон өөр юу хэрэгтэй болсон? Илчлэр юу шийдсэн бэхээр за бид нар залбирал үгэндээ анхаарья тий. А харин энэ дотоод асуудлыг шийдэх туслагчныг бид нар сонгоё. Долоон туслаг сонгосны нэг нь Стефан байсан. Тэр Стефан болохоор ариун сүнсээр үнэхээр дүүрэн агуу номлогч байсан бөө. Хэрвээ та Стефаны номлогийг хармаар Үлс номын 7 дахь бүлгийг уншаарай. Тэр хуучин гэрээс ингээл бишин гэрээ хүртэл бүр Есүсийн тухаас хинч заагаагүй тэр ариун сүнсний агуу номлог хийсэн баг. Энэ номлогийг сонссны дараа чи Есүсийн тухай яаж болохгүй гэж хэлсэн хүмүүс бүр уурн үзсэн. Хин байсан гэхэд Саул гэдэг хүнтэй тэргүүтэй баахан парисеж юу байсан. Дан санаж байгаа сүлд нь Паул болдог те. Амьдрал нөөчлөгдөв. Тэр тэргүүтэ нөхдүүд тэрийг байж байгаа алсан баг. Харин энэ үед Стефаны нүд нээгдсэн. Тэр юу гарсан гэхэд тэнгэр нээгдэх гарсан баг. Тэгээд тэнд юу гарсан бэ гэхээр Бурханы баруун гарын хүндэт суудлын тэнд зогсож байгаа Есүс гарсан баг. Библиэлд маш олон удаа Бурханы Бурхан эцгийн баруун гарын хүндэт суудлыг заларч байгаа Есүс гэдэг тухай олон удаа гардаг. Гэтэ ганцхан тохиолдолд энд Есүс зогсож байдаг. Ганцхан энэ хэсэгт. Яагаад Есүс тийм зогсож ирсэн юм бэ? Яагаад? Есүс Христ мэдчихсэн Стефан цаа одоо удахгүй чулуугаа шүтүүлээд одоо амиа өгөх болно гэдэг мэдчихсэн. Хурж ирээд энэ сайхан ертөнцид амьдрна гэдэг Есүс мэдчихсэн. Гэхдээ өөрсдийнхөө хүүхд өөрийнх нь хүүхдийг тэнд шанал зовж байгааг харахтаа зүгээр хаан судалдаа сууч чадахгүй баг. Бидний эзэн босооцгосч. Олон тохиолдолд бид нэг хэцүү асуудалд орохоор эзэн хаач ч ба гэж асуудаг. Харин эзэн урд урдныхаасаа илүү ойр баг. Таныг өөртөө ойртуулахын тулд тэр зүйлийг өгөхөд баг. Хэцүү зүйл ирсэн бол би эзнээс хол байна уу гэж та асуух хэрэгтэй. Тэ? Эзэн таныг улам өөртөө ойртуулханд эзэн ямар нэгэн байдлаар таныг босгохын тулд асуултуудыг бидэрт өгдөгөө. Гэхдээ Библиэлд амлсын дараа бидний даах хэмжээгээс илүү хизээч өгөхгүй гэсэн. Энэ бол итгэмжт бидний эц. Тэгэхээр Үлс номд ир гарч байгаа Стефан ч гэсэн тэр үхэлтэй нүрт болж ахта үннийг олж харсан. Эзэн түүнийг яаж харж байгааг тэр олж харсан тийм үү? Тэнхүүгээр тэр хашгираад хэлсэн байна. Би эзнийг харж байна тий. Тэр баруун гарын хүндэт судал зогсож байгаа Есүсийг харж нөгөө нь бүр уурсан. Ааш Библи дээр сонсох юм ба унших юм бол шүдэ хавирсан гэж хэлдэг. Унтчихтаа шүдэ хавирдаг хүн байгаа юм. Өөрөө ч мэдэхгүй л дээ. Хажууны чинь үн шүдэ хавирдаг.
шүдэ хавирч байгаа юмстай айгүй хэцүү штэ. Зүгээр шүдэ ингэж хавирдаг гэж бид нар боддог үгүй яах вэ? Зүгээр таа гэж дуурдаг. Манай гэрт нэг тийм хүн байсан. Тэр манай хамаатан яа унтаж сайн гэж. Тэгвэл энэ хүмүүс шүдэ хавирч байсан гэх юм. Энэ нь юу гэлтгий дараад ирсэн юм. Үнэхээр зүгүүцсэн гэж байгаа хэрэгтэй. Бүү тэр Стефаны хэлсэн үг нь зүгүүцээд түүний чулууга шидэж алсан. Гэхдээ эзэн төлөвлөгөө аль хэдийн байсан. Анхны чуулганд тэр өөрийнхөө дагалт дэшинд хэлсэн дэлхийн хязгаар хүртэл яваараа гэж хэлсэн дээ. Гэхдээ тэд нар явсан уу? Бөгнөрөө хэлсэн. Бөгнөрөө хэлсэн. 10,000 болтлоо бөгнөсөн байгаа тэд нар. Аймар тий. Харин эзэн болохоор та нар аримсны хүчийг аваад яв гэсэн тий. Эзэн Стефаны үхэл амьдралын зориултаар дамжуулаад дэлхийн хязгаар хүртэл явуулсан. Түүгээр дамжуулаад өнөөдөр бид нар ч гэсэн Христийг олох боломж олдсон. Эзэн төлөвлөгөө биелсэн. Эзэн хизээш алдаа гаргахгүй. Гэхдээ эзэн зүгээр зогсож чадаагүй. Тэ? Зүгээр суугаагүй төлөвлөгөө биелсэн шүү. Эний яах вэ? Одоо ингээд над дэр хүрд ин тгийж хэлээгүй тэ. Тэр босоо зогсчихсан санг. Тэгэхээр бид нар эзэн таныг яаж харж байгааг зүгээр олж хараарай. Хачирга дундаа байхдаа ч гэсэн Стефан юу харсан? Яг л Есүс шиг харсан. Энэ хүмүүс юугаа хийж байгаа мэдэхгүй нь уучлаарай гэж Есүс шиг гуйсан. Тийм үү? Үнэхээр эзний харж байгааг эзний хүслийг олж мэдсэн хүн эзний үйлчлэгийг үйлцсэн. Хатуусан ажлах зовлон дотор ч гэсэн эзнийг хар. Самуэль болохоор эзний тосолгоо томилгоо хийж байхдаа ч гэсэн эзнийг харах ёстой байсан тийм үү? Эзний харж байгааг. Тэгвэл дараагийн нэг хүн болохоор Иохан 9-р бүлэг дээр нэг төрлийн сохор хүн гарч ирэв. Таа санаж байгаа тийм үү? Тэр төрөлгийн сохор хүн төрхтэй сохор төрсөн учраас хийдэг ажил нь зөвхөн гуйлах гуугаал хоол олж иддэг тийм ийм хүн байсан. Тэгээд Монгол улсад ч гэсэн өнөөдөр бүр төрөлгийн гажигтай хүмүүс зөндөл байгаа шүү дээ тийм үү? Тэг хүн бол янз янзаар л ярьдаг баг. Харин Израильчүүдийн хувьд бол төрөлгийн гажигтай төрсөн хүний юу гэж үздэг байсан гэхээр аав ээж нь одоо тийм тэр удам модам дээгүүр нь одоо гим нүгэл хийх нэг юм хийсэн учраас энэ хүүхэд төрөлгийн гажигтай гэдэг юм аа гэж үздэг байсан. Энэ дагалдагшилч гэсэн Иесус ингэж асуусан. Иесустэй удаан амьдсан дагалдагшилч шүү дээ. Тэр хүн хараад Иесусээ энэ хүний аав ээж нь гэмтээ очихсан юм багамаа. Тэ? Эсвэл өөрөө гэмээсээ очихсан юм багамаа гэж асуусан. Дагалдагшилч Иесийг хараагүй. Ах тусаа бид нар хүн шүү. Бид нар эзэнтэй хаархан би Библийг уншдаг гэж хэлчихэж болно. Гэхдээ та хүн бидний эзэн амьд. Тийм учраас бид нар цаг үргэлж эзнээс асууж аас. Өөртөө даруй болгоод эзэн минь таны хүсэл юу юм бэ гэдэг бид нар асууж баас. Түнс би эзний хүслийг мэдээд байгаа юм шиг битий үлдээрээ. Энд дагалдагшир хүртэл хэлсэн. Юу гэж хэлсэн? Энэ хүн гинтээ учраас таа бодлоо өөрөө төрхтөө тийм төрсөн хүн хаана гимээ хийгээ тийм төрхөө ээ? Эсвэл тэнийг хийдээ. Цаав ээ чи. Гэтэ Есүсийн хариу бол гайхмар хариу байсан. Энэ хүн ч гэм Иесус учраас биш те. Эцэг хинч гэм Иесус учраас биш. Юу гэсэн мэлээ? Энэ өдөр энэ хүн дээр эзний алдар хийхдгийн төлөө эзэн алдаршуулгатай бол ийм байна гэсэн. Ах дүүсэн аа. Бидэрт янз янз сул зүйл байж болно. Бидэр хүмүүсээ сул дорой байж болно. Гэхдээ эзний алдрыг харуулахын тулд эзэн бидэрт бүхэл зүйлийг өөрөө зөвшөөрч гэдэг. Тийм учраас та хүлээн зөвшөөр. Тэ? Готорч болохгүй. Гэтэл хүмүүсийн хэлсэн үг биш. Эзний хэлсэн үгээр өөрийгөө үнэл. Хүмүүс таны хинч биш болгох шиг. Чи бол бүгээр л годамжинд гарахад микронд ороход л таны нохог хаа болох нь тэ? Тэ та нохог хаа биш. Тэ? Та хүн. Ялангуяа та бол Есүс Христийн цусыг цусны гавьяагаар аврагдсан түүний хүүхд юм аа. Амен. Тийм учраас бид нэр амьдралын энгийн өдрүүдэд дээрэ ч гэсэн эзэн намайг яаж харж байгааг олж харсан. Төрөлхийн сохор хүний амьдралыг хараад хүмүүс ам зинзаар шүүмжилж ирсэн. Гэхдээ эзний хар зондоо байсан. Энэ хүн дээр эзний алдар харуулагдах юм аа гэж. Амен. Тан дээр эзний алдар харуулагдахын тулд та ийм байгаа гэдгийг би тийм мартаарай. Хэрвээ бид нэр 2-р Коринт номын 4:18-р ишлэлээр харах юм бол ингэж хэлсэн байна. Бид үзэгдэж байгаа зүйлийг харахгүй харин үл үзэгдэж байгаа зүйлийг л хардаг. Яагаад гэвэл бидний нүдэнд үзэгдээд байгаа зүйлс бол бүгдөө төр зүрх. Харин харагдахгүй байгаа зүйл нь мөнх юм а гэж.
бид нар багасаа л мэдэрч ирсэн, сурч ирсэн зүйл бол бидний харж байгаа энэ таван мэдрэхүй байдгийг амсдаг тий, сонсдог, үнэлдэг. Энэ бол бодит гэж бид нар боддог байсан. Харин Библи бидэнд ондоо хэлж бодит гэдэг чинь үүнд харагдахгүй хамаар гэсэн. Надад харагдж байгаа миний гарч бодит биш. Өнөөдөр надад байгаа. Нэг өдөр энэ дуусна. Тийм үү? Энэ надад өгөгдсөн миний гар. Тагараа хартаа энэ бол танд өгөгдсөн таны гар. Өөр хүнд өгөөгүй. Таних ш. Энэ муугаа унас унас гэж та бодож иж магадгүй. Мооны гар мар таних. Амийн. Тийм ээ, энэ бол таних. Эцэн танд өгсөн. Энэ ч гэсэн бодит. Үүрд байх зүйл биш. Харин үл үзэгдэж байгаа зүгээр мөн хийх гэж хэлсэн. Амийн. Тэгэхээр бид нэр тэр үл үтгэцтэй ертөнцид төлөвлөгөө зохиосон, тэр мастер төлөвлөгөө зохиогоод бидний маргаашийг мэдээд байгаа эзний харж байгааг олж харгалзсан. Эний төлөө бид нэр 100% олж хардаг гэж хэлж чадахгүй, гэхдээ бид тэмцэх хэрэгтэй. Тийм үү? Бид тэмцэж эзэн та энэ асуудлыг юу гэж бодож байна гэж бид нэр асуух хэрэгтэй. Тэгэхээр итгэл гэдэг чинь юу гэдэг вэ? Бидний итгэл гэхээр нэг л айхтар том цээр цаана байгаа юм шиг яриад итгэх, итгэнэ гэдэг чинь бидний бодит ертөнцийн цаана эзэн юу хийгээд байгаа юм бэ гэдгийг олж харахыг бид итгэл гэж яриад байгаа. Бид эзэн итгэнэ гэж яриад байгаа чинь эзэн энэ ертөнцийн цаана би юунд хаагдахгүй байгаасаа миний төлөө зогсож байгаамаа гэдгийг мэдхий чинь итгэл гэдэг хэрэг. Тийм яах вэ? Тийм учраас миний амьдрал дээр, таны амьдрал дээр өнөөдөр эзний хийж байгаа зүйлийг олж харцгаая. Луухийн 19:41 дэх ишлэл дээр юуны тухай гардаг вэ? Есүс Христ Иерусалим руу ордог. Амьдралын сүүлийнхэн 7 хоног. Түүнийг орж ирж байхад юу болдог вүлээ? Дагалдагч нар, тэр израилчууд, одоо Иерусалимчууд бүгд хашгирч ирсэн, тий? Бөр хуулийн багш та нар дагалдагч нар чимээгүй болгочихсон чинь Есүс юу гэж хэлсэн санасанж юу? Хэрвээ тэд нар чимээгүй болох юм бол нэг замын хажуугийн чулуу ашиглах болно гэсэн. Тэнд үнэхээр баяр болчихсон, тий? Хосана! Эзний нэрээр ирэхэд алдарших болохгүй гал хэлсэн. Бөө юм болсон. Хүн болгоно ялангуяа бүр дагалдагшэр юу гэж бодсон гэх. За одоо ялт ирлээ, тий? Ром юм болж дууслаа. Сүм цуглаад шижил ирлээ. Тэд нар бүгд л тийм бодчихсон. Харин 41 дэх ишлэлтэй очиж харах юм бол Есүс Христ Иерусалимд орчиж ирээд ойлсон гэж байгаа юм. Баяр, тий? Хүн болгоно баярлж. Хүн болгоно ялд гэж ашгирж явах үед Есүс өүлчихсэн байхгүй. Яагаад? Есүс Иерусалимийн маргаашиг ирээдүг нь харсан. Та нар даанчтэй тий. Та нарын ирээдүг хэцүү байна. Та нар бүстэй газрын тий хөрснөөс арчигдтлаа та нар устгахдаг болно. Есүс үүнийг хараад өүлчихсэн. Хатуусна. Бид нар баярлж, баяр тэмдэглэж, хөөрлөж ячвал. Гэтэ эзэн юу харж харж харах хэрэгтэй. Тийм ээ, эзний минь хац хаана вэ? Эзэн юу хүсээд байна гэдэг бид олж харсан. Есүс Христийн 3 жил дагуулсан дагалдагч ч гэсэн түүний их үх хийх гэдэг ойлгохгүйсэн. Тэд нар зүгээр хурж ирээл одоостой Ромын болж дуусаа Есүс жинхэнэ хаан болно гэж л бодгоолсон. Энэ юугаар илэрдэг вэ гэхээр Есүс Христийг баримтлаад явсан дараа бүгдээр зүгтагаад шокнд орсон дан санаж байгаа юм. Түүний хамгийн сайн дагалдагч шин ч гэсэн бүр айгаад түүнийг болзааруулаад зүгтаад явдаг. Энэ бүгд юуг батлаад байгаа гэхээр эдгээр буруу харж ирсэн юм аа. Есүс Христ хичнээн дахин би үхнэ амьлна гэж тэдэрт хичнээн дахин заасан ч тэдэрт түүнийг ойлгоогүйсэн баг. Тэгэхээр ахтуусараа Есүсийн дагалдагч нар ч бурхныг төгс хараагүй. Бид нэр ч ялгаагүй хүмүүс. Гэхдээ бидний боломж өгөн. Амен. Бид амьдралдаа тохиолдож байгаа эзний агуу үйлчлэлийн үед ч эзэн юу харж байгааг олж харах юмсан гэж. Амьдралдаа ирж хавчлах зовлонгийн үед ч гэсэн Есүс Христийг юу харж байгааг олж харах юмсан. Амьдралын маань энгийн өдрүүдэд ч гэсэн. Тэр төрөлхийн сохор хүмүүсийн амьдрал энгийн нэг амьдрал эс. Тэр үедээ ч гэсэн эзэн намайг хин гэж харж байгааг олж харах юмсан. Тийм ээ ахトゥсаа. Баяр хөөр наадам болж ирсэн ч гэсэн. Цагаан сар болж ирсэн ч эзэн юу гэж харж байгааг олж харах юмсан. Эзний харж байгааг харахын төлөө тэмцэгч байцгаа. Ягаад гэвэл энэ бол мэрхэн ухаан. Эзний бүтээснийг өнөөдөр хүмүүс судлаад судлаад эцэст нь гарч чадахгүй шээ. Тийм үү?
шинжилгээг ухаангаар янз янз юм гаргаж ирээд нарсаар инээ тэрээ судлаад судлаа. Хүний биеийг ч идгэх гэл 9-р үзэл нь эзний бүтээсэн бүтээл штэ. Энэ агуу эзний юу харж байгааг олж харна гэдэг бол мэрхэн ухаан байхаас гарцаагүй. Амен. Тийм ээ. Энэ мэрхэн ухаанаар амьдцгаая гэж уриалмаа. Төвсгөл. Нэг юм том хурал басан. Тэгээ тэр хурал тэр юу басан бэхээр маш олон христэд итгэгчнэрийн өмнө нэг нь одоо шинжлэх ухааны тайлбар хийсэн нэг юм гарч ирсэн. Тэр маш олон арга замаар шинжлэх ухааны тайлбар хийгээд израилчууд Египтээс гараад улаан тэнгисээр гаталдаг тийм үү? Улаан тэнгисээр гатлах үед улаан тэнгисийн төвшин хүний шагаа хүрхгүй намхан байсан юм а гэдэг баталгаа гаргаж ирсэн байна. Өөрөөр хэлбэл одоо юу усны таталцал, түлхэлцэл тийм далаа малаад ямар онол байдгийг тийм тэр бүгдийг судлаад яг тухайн үед израилчуудын гаталж байсан үед ерөөсөө хүний шагаагаар татгаар ус байсан гэдэг юм. Маш олон янзын шинжлэх ухааны баталгаа гаргаж ирсэн. Тэгээ тийм сууж исэн пастор аа тэр одоо эзний хүмүүс бүтээр хэвээр байна. Амнаа гас. Хэлэх үгүй болчих гэж байгаа. Тэгсэн чинь тэр хойноос нэг халелуя хайсгасан. Яасэс ингэж хайсгасан. Шагаанч хүрхгүй усан дотор Египтийн бүхэл армиг чивүүлсэн эзэн манд тугаас. Амен. Түүх нь үнэн бидтэй. За израилчууд яг шагаагаар татсан усаар гараа явчих юм биш. Тэгвэл египтчүүд хаан живэд өгч юм байж. Тийм яах вэ? Бид эзний харж байгааг харахыг төлөв тэмцэх. Эзэн ахуй эзэн. Тэр таны төлөө хамгийн өндөр үнцгийг тэлчээд байна. Би хинч биш гэж өөрөө амьдсаар гэж болохгүй шээ. Би ямар ч үнцгийн хүн гэж та хэлж болохгүй шээ. Магадгүй таны хамгийн ойр дотны хүн чийсэн өнөөдөр таны эсвэл өнөөгөө таны хамгийн муугаар хэлсэн байж болно. Гэхдээ би танд хэлье. Тэр бол эцний үг биш. Амен. Эцэн таныг өөрийнхөө өршгөл өршгөл босод бүх хүмүүстэй яг ижилхэн нэг үсээр байна. Амен. За сүгтээ залбирцгаая. Тийм ээ, ирж байгаа өдрүүдэд эзний ирүүлгийг авахын төлөө ч юм уу сүм залбирая. Эцний харж байгааг амьдрал дээр олж харахын төлөө сүм өчөв залбирцгаая. Халелуя цэг залбирая. Эцэн чи яах вэ? Эртэнц яг үе хийцэн таньда баярлаа. Өчнөхөн бидний гинтээ биднийг аврахаар таны ариун цус цусыг урсгаж өөрийнхөө амийг бидний төлөө цольчихсан баярлаа. Бид нар хэн болоод ийм их үнцээр аврах ёстой байсан бэ зэ? Таньда баярлаа. Өнөөдөр хаасайгүйгээр хүмүүс бидний доош нь дарж муу гэлсээр байна. Гэхдээ ээжээ та бидний хайртай хүүхдээс харж хаад баярлаа. Эзээ та бидний нэг үүслээр харж хаад өөрийнхөө хүмүүсийн нэгэн айдлаар харж хаад үнэхээр баярлаа. Хайртай бурхан эцэгний хайртай Есүс минь таны ам бидний төлөө цахалмаа тэр хамгийн аимшигтай зовлон гэтлэж чадсан. Танд үнэхээр баярлалаа эцэг. Ирж байгаа өдрүүдэд таны мэрхэн ухаан бидэрт хэрэгтэй. Бид амьдралынхаа хэцүү үед ч таны олж хармаар. Бид баяр баясгалантай үедээ ч таныг олж хармаар. Бид энгийн өнгөрч байгаа өдрүүдтэй ч таны хүслийг мэдмээр. Эцэг та амлалтаа хэрхэн биелүүлдгийг биднес харуулаарай. Эцэг баярлаа. Таны хайртай хүүхдүүдийг ерөөж тийм ээ, таны хаанчлалын төлөө тэмцэж таныг таньж мэдж байгаа амин дүүгийн цуглааныг өрөөч. Эцэг таны хайртай хүүхдүүдээр дамжуулан тэдний гэр бүл, тэдний амд найз нарт та өөрийгөө харуулаарай. Та өөрөө эхлээд тэднэрт өөрийгөө хэн гэдгийг улам ойр дотно танилцуулж тэдний амд нөхөр, амд найзууд, иргэн тойм нь та өөрийгөө танилцуулаарай. Тийм ээ, Иесус таньдаа баярлаа. Бид ийм их хөв цайг авсандаа танд үнэхээр талархаж байна. Эзэн Есүс та биднийг өдөр болгон өөрийнхөө хүслээр өдөртөж өгөрөө гэж таны нэрээр залбирч байна. Амен. Амен.